За, анх чи би улсын баяр наадмын дараа хүрээ замд наадамд барилдаж байгаад энэ хуучин энэ өвдөгний хагалгаанд орж байсан өвдөг маань дахиж бэртээд, тэгээ ерөнхийдөө нөхөн сэргээх эмчилгээ ямар юм хийвэл дээр вэ гэж хайгаа явж иж, тэгээд бас энэ спортын тамирчдаас бас сураг сонсоо, тэгээд жасын эмнэлэг гэдэг одоо энэ зөөлөн эд мөгөөрс болон энэ эдэд бас уламжлалт арга талаас эрүүл мэнд ургамлын гаралтай сайн юм эмнэлэг байна гэдэг. Тэгээ анх судалж эхлэв. Тэгээд сая оны дараа очиж би өөрөө бүр Солонгос руу очиж жасын эмнэлэгт Ганнам зүрхт очиж жасын эмнэлэгт очиж бас 7 хоног эмчилгээ хийлгэсэн. Тэгээд физик эмчилгээ маш сайн явагддаг. Дээр нь жасын эмнэлгийн одоо давуу тал нь бүх зүйл нь ургамлын гаралтай. Бидний одоо допингийн шинжилгээ асуудалд ямар ч асуудалгүйгээр ургамлын гаралтай гэдгээр надад их таалагдсан. Тэгээд одоо ерөнхийдөө энэ зуулийн эдийн мөгөөрс жирвч маань нөхөн төлжөөд бас сайхан байна. Энэ тангууд нь болохоор үеийн үрэвслийн тан, тэгээд бас энэ мөгөөрс төлжүүлдэг тан, за тэгээд ходоодны тан гэдэг энэ гурвыг нь бол би одоо ууж байгаа. Тэр тариа нь болохоор бас ургамлын гаралтай тийм тариа учраас нөлөө нь бол бас тийм асуудалгүйгээд гаж нөлөөгүй юм билээ. Тэгээд одоо бас хэрэглээд тарианыхаа араас шууд сар 2 сар тангаа уугаа байж байна. Тэгээд танных нь үр дүн нь бол ямар нэгэн хоол унд идэхэд одоо зовиур байхгүй, гаж нөлөө байхгүй. Ер нь тэгээд ургамлын гаралтай гэдгээр давуу талтай Солонгостой бол одоо алдартай тийм эмнэлэг бас олон салбартай эмнэлэг юм билээ. Тэгээ ямар ч байсан үр дүн бол маш сайн өгж байгаа. Тэгээд манай Монголын одоо энэ тамирчид, спортын тамирчид болон залуучууд энэ үеийн гэмтэлтэй байгаа улсууд бас сонирхоод бас хэрэглээд үзээсэй гэж бодож байна миний бодлоор бол. Тэгээд энэ олон улсуудын бас энэ өвчин зовлон, бэртэл гэмтлээс бас эдгээж одоо сайн үйл хийж байгаа энэ хамт олонд бас цаашдын одоо ажил амьдралд нь бас сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тэгээд ажлын амжилт хүсье.